Яа, сайн байцгаана уу манайхаа, шинэ влогдоо тавтай морил. Та нар маань сонин сайхан юу байна? Влог хийгээгүй зөндөө удсан байна. Төр завсарлагаа аваад тэгээд бас жоохон завгүй, дээрэс нь бас сэтгэл зүйн одоо жоохон нэг юуны завсарлагаа авсан байгаа. Нөгөө шинэ газараа дөнгөж ирээд догдлол арилаад тэгээд нөгөөх чинь жоохон юу аагаад ганцаардаад найз нөхдөө санаад жоохон тиймэрхүү байсан. Тэгээд ер нь бол бодсон. Одоо тэгээд нэгэнт л эндээ ирсэн юм чинь одоо тэгээд яах вэ те? Шинэ хүмүүс амьдрал тэгээд аятайхан гоё найз нөхөд гарч ирэх л байлгүй. Тэгээд ганцаардаж байна, болохгүй байна гэж байгаа юмд анхаарахаасаа илүү болж бүтэж байгаа юмдаа анхаарад тэгээд дуртай юмаа бас ингээд хаяж болдоггүй юм байна. Би ч одоо яахын аргагүй ингэж гоё влогороо та нартайгаа ингэж холбогдож ингэж гоё бас өөрөө өөрийгөө айгүй гоё зорилготой, тэмүүлэлтэй ингэж гоё амьд мэдрэмжийг авдаг хүн чинь дуртай юмаа хаячихсан чинь бүр босч ирэхгүй шинжтэй. Тэгээ ерөөсөө буцаад гоё дуртай влогоо хийгээд гоё бичлэгүүдээ оруулаад тийм ээ. Ингээд явнаа гэж бодож байна. Хүн гэдэг амьтан чинь тэгээ ер нь зорилго тэмүүлэлгүй байвал ер нь болдоггүй юм байна. За тэгээ би ингэж бодож байна. Энэ влогоороо хэдүүлээ юу яая? Миний нөгөө нэг оруулж амжаагүй байгаа. Гэр бүлээрээ зүүн эрэг рүү аялсан влогоо үзээд тэгээ бүгдээрээ дараа дараагийнхан влогоороо сонин сайхан юу байгаа ер нь тэгээ гоё ингээд тайван тий гэр орноо янзалдаг байна уу эсвэл rise together байна уу тий ингээд цааш цааш бэлэгийн ярьдаг влог ч юм уу эдгээр влогууд нэг ар араасаа ороод явна гэж бодож байна. Та нар ч гэсэн дараагийн влогоор бас ямар влог үзмээр байгаагаа надад хэлээрэй доор комментэнд. Тэгээд та нар маань аялын влогоо үзэцгээгээрэй. Hi. Амар funny. He's like, Яг хаана юу гэж яваад байгаа ойлгохоо больчихсон явж шít манай хүүхэд бүр. Тэгээд бид хэдийн аялал яг бодсон шиг зорьсон шиг гоё болохгүй байна. Гэхдээ яах вэ? Ямар ч байсан гараад ирсэн. Тэгээ failed failed зөндөө failed. Provides cooling mist in hot weather and infrared heat in In Virginia. Бид болохоор энэ хэдэд өдөр гэрт нь өдрийн хоолыг pack луулаад замдаа одоо идэнэ. Бид 3 цагийн газар явна. 2 цаг лөө хараа 2 цаг 2 цаг. There's cold stuff in there? Яг хүүтийн ч гэсэн шиг. Энэ хэдийн зүгээр snack уудыг энд нь авчи. Still don't fit it. I'm fine. But what about the sandwich? That is making it. It's not what can go back. Mom, Аав нь круассан сэндвич ирээт тэгсэн чинь хараа. Бэлэн машинд ороос утас. Mom, what if we get our seagull and enhances the vegetation everywhere? За арай гэж нэг юм боо юм болж ээж одоо бид замдаа гарч. 2 цаг. All right, guys, let's go. Йоо гоё харагдсан модон. Anybody else have to go to the bathroom? It'll be like another hour and a half before we get there. It's okay. Better should probably go. Only 0.6. Блэки манай унтааски. Биеэн засахаар явлаа. За бидэд одоо цаг гарны зайтай явж байна. Бидэд Портландд 2 өдрийн буудал авсан байгаа. Тэнгүүтээ одоо эндээс одоо манай Портландаас нэг хэдэн нэг 40 хэдэн минутын зайтай нэг юу байд юм бэ? Нэрийг мартчихлаа, нэг хэлэхэд Мохан билүү. Тийм нөгөө нэг waterfall усан оргилуур. Тэгээ тэнд очиж үзчихээд гадаад чинь бороо шүүрээд ах юм. Би тэгээ тэнд очичоод тэндээсээ шууд буудалдаа очиод орой хоолнд ороод буудалдаа энэ хэдийг жол сэлүүлж тоглуулчихангуутаа маргааш өглөө бидэд Портландд байдаг нэг хүүхдүүд тоглуулдаг газар очиж энэ хэдийг тоглуулчихангуутаа Cannon Beach ороод Cannon Beach болохоор бас Portland-аас нэг цаг гарны зайтай лөө да. Тэгээ тэнд очингуутаа энэ хэдийг нөгөө tide pooling хийлгэе гэж бодож байна. Тэр манай нөхрийн хийсэн сэндвич. I'll try it. Аймар том гүүр. Тэрэн дотор суугаад ингээд явбал гоё юм харах нь байна штэ. Like not the morning. Чихрээ үзэх гэсэн чинь заавал зөвшөөрөл авсан байх хэрэгтэй юм байна. 2-7 хоногийн өмнөөс зөвшөөрөл авч ял очиж үзэх хэрэгтэй юм байна оо. Тэгээд усан үхрээ үзэж чадахгүй одоо яа. Энэ гоё харагдчих. Мадны цанарчлаа дахиад. Аа. Take us to trolley гэж миний хөө. Ой, тэд миний хөө ями. Сэрсэн манай хүүхэд. Буудалдаа орч чадахгүй. Юу So they're gonna check us in now. I just need my Аа, орж болно гэнэ. But give me a minute. Аа. Энд жоохон 30 минут суусан. Тэгээд арай болоогүй байна. 4 цагт оруулна гээд имэйлээр хэлсэн байсан. Сая Брент орсон чинь одоо орж болно гэсэн гэнэ. Ашгүй ашгүй. Бид тэгээд одоо нөгөө waterfall үхрээ үзэж чадахгүй гэж жоохон гонсгоо. Гэхдээ яг гоё Портландд ирсэн юм чинь. Гэрээсээ тэгэл гараал яваал буудалд ороод нэг юм гоё өөр газар мазар явна гэдэг чинь бас гоё шүү дээ. Тэ миний хөө? Тийм ээ? Тийм. Одоо буудалд ороо жоохон амраа тий. Энэд маань чилээ мэлээ гаргаа. Тэгээд яахаа шийдэн дээ. Буудалд орохоо. Ха? Энэ хүүхдийн ярьдаг бичлэгийг хийх гэсээр л энэ хүүхд зөнчлөө. Надад уулын хийсэн зөндөө бичлэг байгаа яг ярьдаг влогт нь зориулж. Да ээж нь дуу оруулж амжихгүй яваад байгаа маа. Тийм ээ? You go inside. Here, kisses. I feel comfortable. Вай, хайр юм шүү дээ. Бөөн хайр. This? Ха? I feel uncomfortable holding this. Fair enough. Why that? It makes me feel warm. Аа, на на на. Дорн авч гардаг болж байгаа ш сүүлийн үед. Айгуу арчаатай байгаа. Дажгүй юу bros? Are you guys good? Hi. Hi, it's so beautiful. My iPad did not die. If we are up there, Тийм байх шаттай юм биш тийшээ те? Pools? Yeah. Is it nice? Wait, did you bring the swim things with goggles? Oh my gosh! Okay, now I'll like fall down. It'll die. This is the coolest thing I ever seen. Oh, wow. We're at the very top floor. Wow. This is the coolest hotel I've ever seen. Wow. 14. This is It goes on. It goes Okay, on that is kind of scary. Yeah, but it's also cool. За ямар? I can just fall through there. Yeah, that is. Every single one of those has floor signs. Oh my, don't fall down. Тийм ээ миний хөө. And don't drop your tablet down there. It'll Don't fall, don't drop your iPad down. It will certainly break into pieces. Oh my goodness. That would be so scary. Tragic. Тий аавыг нь те миний хөө. The most creepiest hotel with the most Not creepiest. Blicky, Blicky миний хөө. Аавыг. Яа, миний бол толгой эргээд уначих юм байна айгаад. Well, I'm dropping stuff. It's chilly in here. TV. It's kind of dark. Chilly. Really big. He said it's a good hotel. You think it's a good hotel? Yeah. Seems like it, huh? I guess not Grant. What do you guys see? За манайхаа өглөөний мэнд. Clear no screen. I'm not having Бид өчигдөр влог энэ одоо ор мор яац ор юм би ядч зурган дээр нэх гоё ор харагдаад байсан. Юу бидэд өчигдөр влог хийгээгүй. Гадаа гоё цонхоор харуулаач гэнэ. Хэдүүлээ let's go to the Washington Park. Should we do the zoo? Бидэд уг нь зорж ирсэн юмнуудаа бүгдийг нь хийж чадахгүй байна оо. Уг нь юу яа энэ гоё харагдаж байна. Ингээд. Amusement park. For Washington Square. There's Бид энэ бас нэг зорилго нь hopscotch гэдэг нэг газар байгаа байхгүй юу? Одоо энэ бичлэгэндээ хальт харуулж байгаа шиг. Тийм хүүхдүүдийн өсөрч тоглодог газар мөртлөө амин гэрэл мэрлэм юутай. Тийшээ очиж тоглоно гээд бидэд ирсэн чинь тэр нь яаж яагаад өнөөдөр хаачихсан байдаг юм байна. 3 дахьад нийт онгойд юм байна. Тэгээд өчигдөр бороо ороод өчигдөр тэгээд нөгөө юм үгээ гоё хүрхрээ мөрхрээгээ үзэж чадахгүй бидэд буудалдаа юу хоол идчихэл буудалдаа унтаж мунтаж амраал өнгөрүүлсэн. Тэгээд бид хэдийн аялал яг бодсон шиг. Зорьсон шиг гоё болохгүй байна. Гэхдээ яах вэ? Ямар ч байсан гараад ирсэн. Тэгээ failed it, failed зөндөө failed. It feels like I was flying when I was walking. За, бид хэд ерөөсөө амьтны хүрээлэн явахаар шийдлээ. Going to the zoo, right, guys? We do have a short car. See you very well. Халууцсан юм бах та хөөрхөн амьтан. Аха. Хөөрхөн тоглолт юм бэ яасаа. So cute. Ээж нь тэнд амраад аав нь тэр арда. Тэнд ээж. Shoe plus bear equals alley bear. Oh yeah. Oh, kind of has like a doggy face, huh? Owl. Шар шаваанууд биш. Zoom in, zoom in, zoom in, Mom. I zoom, sweetie. Манай адил бичлэг хийгээ. Okay. Owl. Owl. Yeah. Yeah, I took a зургийг авал гэж байна манай Карен. You can basically do these. Owl's very adorable. Ямар царайлаг юм бэ? Энэ шар шаваа. Арай л хүрэхгүй минь тийм ээ Bald Eagle-ийн далавчинд. Hi, bald eagle. That is a beautiful bird. Like you can look at okay? They're so cute. There's multiple. Oh, he winked at you, Brett. Aw, Mom. It doesn't like him. It's like plant up. Is this his bathtub? Yeah. Leo, watch. Mom's up there resting. Aww. Eating his. Oh my gosh. Bye! What are you doing, bear? Are they gonna play in the water together now? He's like, "That's mine." He's saying no. It's them making a noise. No, I pushed them. Ah. Some more bear fighting now. Like my bathtub. Oh, he's gonna fall into the bathtub. I can't see. You're very welcome. Oh, so cute. We do it just little. Миний хүү ядарлаа. Аав нь үүрдэг юм байна авах га машин руугаа явлаа. Бид хэд одоо гоё шимпанзи харах гээд явж. He's trying to get in. He's trying to get in. Аав нь ойрхон явж байна. Careful. There's two in there. You can't stay on that. Like, want a piggyback ride? Dad's here. Dad's here. What is on? Yay, Blicky. Our heart. He didn't bring it. You didn't bring their snack? Ah. He didn't bring the food. Сармагчингод бүгдээрээ энэ ингээд хөөрхөн хамгийн хөгшин нь хамгийн том ахмад нь удирдагч нь гэнэ гэр бүлийнхэн 69 онд төрсөн эмэгтэй. Хамгийн бага нь болохоор 2001 онд төрсөн. Тэгээ бүгднгийнх нь характер зан араншингуудыг бичиж чинь чи хөөрхөн. Нэг хоёр эрэгтэй л ах шиг байна да. Энд эрэгтэй бус нь эмэгтэй. Saying, Mommy was saying you. Yeah, he is bringing Grant. He brought it. You guys. Wait, did you get on Daddy? That's gonna be so nice now. Yeah, for him. Yeah. And for us too. For us too. It's just annoying to like. I know. Whee! Хөөрхөн юм ээж дээрээ гараа суут. Daddy's sweeping. Аав нь энэ ч шартчиж аа. Шөнөжин шоуд. Dad's dead. Хөөрхөн. Trying to bite the stick that way. It's not gonna work, baby. Хүүхэд л юм даа, амьтны хүүхэд гэж. Хазах гээд оролдоод байгаа байхгүй тэр урт юмыг. You guys gonna miss it. Oh, yeah, I see it. All right, I'm back. Ow, ow, ow. Look, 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 look at the elephant over here. You see it? Yeah. Do you think you can pick a ball that big? Look, the big lettuce. Oh, we got it. Аа. Aww. See? I'm gonna tell her this. Give me more. Hi, elephant. Aww. Oh, it is saying hi. What did he do? Wow. Posing. Yummy, it's playing fetch too. Oh, I see that. You got it, honey? You get it? Okay, good. Oh, good. Oh, looks so happy and cute. So neat. Oh, you're, yeah. Can you do the recording? Because I don't. Oh, it's trying to say something. Say hi, hello. I think he wants to turn. Энэ нэг амьтан нь ээл би орчих л да. Миний хэлж болоогүй муу л гэдэг шиг байна. Watch, watch what he's doing. Say hi. Тийм тэр мó нөө юу лээ мухар тавиачаад нөгөө шийтгүүлээд зогсоочихсон юм шиг. Нөгөөх нь болохоор тэнд зүгээр янз бүр юм идэл ус мусан тоглоод. It's like waving to us and looking at Yeah, I think it's very, yeah. Elephants are smart. I think he wants a turn. us. Yeah, I think they're gonna be next. I think it's kind of like trying to open the door, like he just knows the other one's having fun. I know. За, саяны заанууд бол ёстой хөөрхөн байлаа. Одоо энэдэд нэг жоохон юм идүүлчихэд. Үргэлжлүүлнэ дээ. Hey, shall. Let's get to the next. They said they want cheeseburger. Sounds good to me. Where's Brett? There he is. Or is there corn dogs? Yum. За, одоо бид арслан гарнаа. Predators. Гэнэ. You're surrounded by kids, baby. You better sit down, honey. Oh. Зэрлэг нохой гэдэг л Африкийн тэр юм шиг. Look, it's the wild dogs. African wild dogs. Yep, that's what they are. Oh, they are bad. Юу гэж хайгаад яваад байдгийг хөөрхий. It's an African wild. Оо, миний хүүхд унтах чинь тэнд. Юу амьтны хүрээлэн мантай. Унтчихсан байна хараа. Харахгүй. He's sleeping. He's falling. Whoa, look, Claire, there are lions over here. Oh, they are very pretty. Family of lions. Oh, аймар гоё зүйл байна энэ ер нь. You see that? Isn't this way better than the other? Yeah, way better. You can actually see them. You can actually see them. Yeah, they're not hidden. Oh, they're beautiful. Сүртэй амьтад шүү нэрээ сүрдмээр. Yeah. The one up here. The girls are the ones down here. Yeah, the girls don't have hair. Hey, Brett, stay this way. Yeah. Унтаж байна. Hey, Grant. Do you see it? It's right there. Нэг юм идэхэд л ах шиг байна хөөрхөн. They go to an Анааш аймаар өрөвдмөр нөгөө арслан марслангаас зулсгаа хамгаалах гэж байгаа, тэгээд самсргоо зулсгаа дэвсээд алчт юм билээ шүү дээ. Харж чадахгүй нь урт хүзүүтэй болохоор өрөвдмөр. Looking. Ooh. Хөөрхөн юм байсан. He's like, Яг хаана юу гэж яваад байгаа ойлгохоо больчихсон явж шít манай хүүхэд бүр. So cute. There's a duck in there too. They're beautiful. In Virginia. Юу идэж байгаад ингээд таргалж байгаа. Йой, ямар бондгор байт вэ байтыг хараа. Аймаар бүдүүн. Yeah, it's all the food. Бүб бөөрөнхий л юм байна. Ста муухай унаштай юм байна. Харж ин дээ миний бас л ер нь хаана байгаагаа жоохон ойлгохгүй л яваад байгаа шүү. Ингээл зүгээр дотор нь хамаагүй цэвэрлэн явж идэм юм шүү. Хараа эдэр нь ингээд дээр нь байгаа. Нүрээ дараад ачаараа нүрээ дарсан. Train, look at for animals. Hey, let me fix your face, bud. Oh my gosh, that's how you're gonna fix his face. Заваараад байгаа чи. You are a dirty face. All right. They're using your shirt. Мэн муухай чи аав шүү гараа долоож байгаа л арчиж ш нүрийн. No. Yeah, that's a little bit better. Huh? Where do you want to go? Front. Very fine. No. Grant, what do you think? Hi, Grant. Okay, I'm sorry. Passenger trains here on the Washington Park and Tube Railway. It was built for the 1959 Oregon Centennial Exposition Machinery Company. Has been modified several times over the years. It still rides on the original four-wheel frame, but has been lengthened, and a pilot truck has been added to help guide it through the curves. Home for Asian elephants. The habitat was designed to provide our elephant families interesting activities, lots of choices all day long. Elephant Lands features around 6 acres of varied terrain, with time feeders and other items to encourage natural foraging behavior. The shelter provides cooling mist in hot weather and infrared heat in cold weather. Beyond it, a 160,000 gallon swimming pool wait for this steel structure. The trestle offers a unique view of the north habitat of Elephant Lands. Oh, whoa. Oh, well, Oh, it's coming. That's hilarious. Look, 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 it's swimming. That was cool. So fast. No, no. Oh, pooped. Someone pooped. Oh, I noticed those. I was wondering what those were. That was their poop. Do you see that, Blake? They are so cute. This. We saw those. Bambrosh. Тэгээд polar bear, chimpanzees, elephant энд байна. There's like an Ингээд. aviary that we didn't go into, the bird stuff. It's okay. Yeah, we are done. Do you want penguins or not? Right there. Сая энийг ингэж хараад одоо зүү багаанд суугаад Okay, follow me. дуусаа. Яваарай минийхөө. Одоо нойрон сэргэцсэн өстө өөрөө явна гээд нэх удаан. Let's go see penguins. Penguins орж харъя. За явъя. За ястаа загас шиг өндөр өнөртөж. Вау, юу вэ? They smell so bad. За 3 гаруй цаг явсны эцэст 4 цаг бараг явлаа. Үнэхээр гоё зүү байлаа. Тэгээд одоо буудал дээр жоохон амраад хоол нараа. Ой ой ой. Гэхдээ түрүүний тэр оцон шувууны газар бол аймшгийн үнэртэй, яг Болжмор муухай үнэртэй байсан. Ямар эсэ? Амар гоё. Хамгийн гоё байсан уу? Хамгийн гоё. Манай тэнд нөгөө нэг Midwest-д Омахагийн зүү гэ байдаг байхгүй юу? Америкийн гоё зүүнүүдийн нэг гэ. Гоё л даа. Гэхдээ оргины зүү цаанаасаа нэг vibe нь аймар гоё байгалиараа юм байна. Тэгээд амьтад нь ч гэсэн нэг цаанаасаа нэг арай л нэг арчилгаа их сайн өгдөг юм шиг харагдсан. Хийж байгаа юмнууд нэг сонирхолтой, их жаргалтай, happy амьтад харагдсан. Царайлаг, өнгөлөг, зүслэг, сайн арчилуулдаг юм шиг харагдчихсан шүү.